Асаширо давгүй аврагтаа нэг тулдгаа нэг яриад гэж шээ. <laughs> Тэр яасан гэдэл би ер нь сайн сонсч чадаагүй. 2002 3 онд л байх. За. Тэгээ нөгөө манай нөгөө хүргэн одоо манай дүү штэ. Одоо эхнэрийн Аа, зөв. дүү гэсэн үг. Тэр чинь байнгын өдөр болгон шуургаж байгаа юм чинь. Танд уу? Тий. Юу гэж шуургадаг? За, энэ хороололд чи одоо танаас өөр нэг нөхөр гараад ирчлээ ч гэдэг юм уу те. Ингээ байнгын яриад нэг дарамттай нөхөр байна. Хэн гэдэг Давгаа л гэл бүрстэй байнгын шуургаал. Ага намайг өчигдөр бэтэрчлээ гэл. Байнга. Та тухайн үед давгүй аваргыг ерөөсөө мэдээгүй байсан үү? Би яаж Тэр чинь Суумад ч яваагүй байсан тий? Яг явах гэж байсан үе. Аа, ерөнхий ханд тэгэл Тэгсэн чинь би тэр хугацаанд нэг ингээ жинхэнэ хадагдаад харж чинь судалж эхэлдэг байгаа сте. Энэ юу хүүхэд юм бол? Пөө, тэр 54-ийг байд юм уу, тэр 77 байд юм уу, тэр хоёр сургуулийг зүгээр гамбирддаг нөхөр гинэ. Тэр дуудаггүй ерөөсөө бүгд ингээ балбаа ичдэг болсон. Яана. Тэгэл нэг өдөр бүр чирээ тулдаггүй ахаа. Одоо л ёстой яг тэнд би бариад очлоо хоёулаа батарей гээд. Та одоо очиод байгаа. За, явъя. Очъё гээд. Би арай ч тийм нөхөр гарч ирнэ гэж бодоогүй. Зүгээр л нэг яг та нэг 10 жилийн нэг 10 жилийн нэг банд байгаа та. Нэг гар гарч ирнэ. Тэгт нэг хутлаа ингэж зочоож бочоогоо л тэгээд болох болов гээд гараал хөрсөн чинь бэ. Морь шиг хоёр тавьчих шээ. Нэг нь бүр давгаагаас өндөр зөө. Зөө. Аймар өндөр. Давгаа чинь мангар өндөр билээ шүү дээ. Бид нар чинь яг нөгөө талх хэзээр байгаад Талцаа метр 72 тэйгээ метрүүлсэн гар. Тэгэл гүүгээ ороод ирсэн байхгүй. Тэгээ гүүж гүүж ирээд нэг нохоо шиг яг нөгөө бул нөгөө боксер нохоонууд шиг. За, зуудаг нохоо. Яг зуудаг нохоо шиг. Энэ юу нөгөө бэлтгэл хийж байгаад мактагаа гүүгэд хоёулаа хөрс мөсөө гаргачихсан зөө. Халаалтаа авцаа. Над дээр тулж ирсэн нь миний дээгүүр гарч штэ. Хаана вэ гэдэг. Би ингэ бүр яг бөөм барыг үүсэх гээд байгаа юм шиг. Аймар эвгүй болоо шээ. Тэгээ байж чи балаа мөө нөгөө манай дүү чинь гол орж ахаа энэ штэ, энэ штэ гэж. Одоо шагач гэж. Шуургаад болдгоо бас. Би нэг дээш хараад нөгөө хоёр атаж хаана вэ гэдэг. Кино. Йоо, та тэгээ юу гэсэн? Юу гэж лээсээс танилцаалаасан. Юу тэр чи одоо ирсэн юм чи онигоонд орно шүү дээ. Тэгээ яг нөгөө манай байр чи аймар алдартай байр байхгүй. Хоёрын байр. Хоёрын байр. Дандаа атман. Өргөөгийн. Атман ихтэй байр. Тэгээ би чи өөрөө тэрүүгээр овоглодог болохоор чи манай байрыг мэдвүү мэнэ дөө эхлээд нөгөө нэг одоо ирсэн юм чинь амаараа л байхгүй. Тэгээ зодолдох юм би нөгөө нялга бүр онигоо болоо нөгөө бүр би халаалтаа авцсан бүр ингээ халаалтаа авах хоёр намайг зүгээр ингээд сайн нэг хоёр ээ тэгээ явах гэсэн байхгүй. Ах мах нь бас Сумьяа зэрэг байж тий. Сумьяа хэн Сэрж бүдээ шүү дээ. Сэрж бүдээ тий. Сэрж бүдээ чи манай санаа минийг авах гэж ирж исэн. Бас уу. Тийм шүү дээ. Сэрж бүдээ мөнгөө цуглуулад авах гэж ирж исэн үг шүү дээ. За, бас бас рэп хипхоп урлаг тайлтай. За, гэх мэтчилэн юм болсон. Тэгээ яг би нөгөө амаараа арах гэлж хагаад ах нь бол ийм ингээд яг энэ хажуу такси эргээ тойроод ороод ирдэг шүү дээ. Такси бараг урд нь орж зогсоод ах нь ажилдаа явлаа. Тэд ажилдаа. Би тэгэхэд ажилдаа би ажилдгүй байсан бол хоёрыг За. Тиймэрхүү юм боллоо. Хартаас UG арена 5 сарын 1.